What's up? Rob TV. Өнөөдрийн манай контентоор Монгол 100 төгрөгөөр юу юу авч болохыг бүгдээрээ харцгаая. Ингээд ямар бүтээгдэхүүнүүд бидэнд байгааг харцгаая. Эхний бүтээгдэхүүн шүдэнц. За энэ юу юм бэ? Safety match гэж энэ Avion гэдэг Франц шүтэн зогш юм. За ардлын уншицгаа бид нар Франц биш юм бэ шүү. Манайха Орос юм бэ шүү. Россия, Череповец, уул за би уучлаарай би манайха Орос байхгүй. Би зүгээр сонсголоор уншиж байгаа. Мочинкова 17. За яг энэ үнд хин ч хамаа байхгүй юм байна. За нийтдээ 50 шүтэн згээ зүгээр нийт нийт бодчих. 50 шүтэн зэг би 100 төгрөгөөр авч үзсэн. Тэгэхээр 50 шүтэн 100 төгрөгөөр хуваахаар чинь 100 хуваад 50 2 2 2 2 те 2 2. Нэг шүтэн зул 2 төгрөг юм байна. За тэгээ бүгдээр шүтэнцээ бас яадаг ямар ид шидтийг харцгаая. Ингэж бол болно. Ингэж ихэнд бол юм алга. Энэ бол их цэвэрхэн хүн байгаа. Үндсэн зориулт нь бол гал гээд байдэн шүү дээ. Гал. Тэрэж асаадаг юм баггүй юм шүтэнц гэдэг чинь. Ингэж юм. Маягтай. Чад чад. Бэж бэж одоо би асан. Дараагийн бүтээгдэхүүн бох. За энэ бол Ментос гэдэг бох байгаа. Ментос шүү. Тэгээ энэ бол 9 ширхэгтэй 9 ширхгийн 1000 гэдэг. Тэгснээ эднэр ингээд хувааснаа нэгийг 100-аар зархаар чинь жоо алдагдaltaй ажиллаад. Орлоготой ажиллаж байгаа юм байна. Үгүй шүү дээ 900 төгрөг шүү. За хайрцгаар нь зархаар үнэтэй байгаа байхгүй. За тэр хин ч хамаагүй энэ нэг юм бох байна. Энэ бол одоо гой гой ажилланаа. Одоо би тань хэрэгж үзүүлье. Черриний амттай бох байна. ASMR. Мм гой бох байна. Бохоор олон имиж болдог. Дан ганц ажиллах үстэй юм. Дарж. Ингээ бох дуусна шүү дээ ажиллаад. Ямар ч амтгүй болоод буцаага амтээ гэж. Буцаага амтээ гэж. Буцаага амтээ гэж. Бох ингээд ямар ч амтгүй болоод дуусна шүү дээ. Тэнгүүт нь ингэж болдог. Ингээд хувцаа хувцсныхаа юм тоснуудыг бүгдийг ингээ аваа. Чи нараа. Тэгээд ингээд гараа нь буцаага ажиллаж болохгүй шүү манайхаа энэ их заваа юм болно. Дараагийн бүтээгдэхүүн лент. Лент байгаа. Тэгээ энийг одоо бүгд хэрэглэж үзье. Тэгээ юу яадаг л та хүмүүс их гинтгэлтэй тэгээд юм их гинтдэг. Уруу муруугаа утхан зүсэн гүүж явж байгаад унна, өвдгөө шалдлана. Гинтгэлтэй бас зулга зулга юмнууд их болдог. Тэгэхээр тэг бас ингээд тэ одоо чинь би бол одоо янз бүрийн сарх сөрөг алга байна. Тэг зүгээр ингээд годамжаар бас ингээд явж болно тий. Хүмүүс наагаад бас эвгүй харагдана. Яг үнэндээ бас эвгүй харагдахгүй ч гэж магадгүй. За дараагийн бүтээгдэхүүн 100-ын чихэр. За энэ юу гэдэг чихэр вэ гэхээр Trophium stick гэж юм. Элма Арамел гэд мэдгүй хэлээр бичсэн байна. Тэгээд Элетат гинэ. Энэ чинь шүүд аална шүү. Их хэдүүл. Дараагийн бүтээгдэхүүн 100-ийн аяга. 100-ийн аяга. Үгүй энэ 50 аяга байсан урд нь одоо 100-ийн болчих тий. Тэгээд энэ их гоё аяга байгаа. Fruit гинэ. Жинчэн гэдэг аяга байна. Ус үзмний зурагтай цаатлт нь ингээд ус асгарж байгаа. Энэ зөв аяга байна. Энэ нөгөө юу юу уудаг вэ гэхээр юу юу уудаг вэ гэхээр юу ч ууж болно. Хүссэн юм ууж болно. Тэгээд ингээд тэгээд тэ мэдж байгаа та. За за за. За ингээ өнөөдөр манай контент нь 100 төгрөгөөр 5 юм авч болох нь аяга, шүдэнц, энэ хамрын лент, түрүүний уртны юм чихэр, тэгээ бох. Тэгээ та нар ч гэсэн доор комментэн дээр 100 төгрөгөнд юу юу авч болох тухай бас бичээд үлдээгээрэй. Аа, манай бичлэг таалагдсан бол subscribe, like хийдэг юмуд байдэн штэ. Тэднийг бүгдийг нэгээрэй. Баяртай. Үүдэнд нь ард шүү.